хайр тартай билүү? Гэтэл чи тэр шолом шохон руу хөө хөдлөх юм. За тэр чи. Зоогийн газар руу очиод намайг өчүү хүн ч гэсэн өмнөөсөө тэгэрчээрээ. Хайр та хүндийг тэрүүлэн гэдэг надад олдохгүй жаргал шүү дээ. Хойдаа. Заагш. Одоо энэ хашаг хинч мэдэхгүй. Хавд хоёрыг хийдийн хөшөөлөнд хөдөөлч гэсэн гэж бодож байгаа. За. Энд тэгээд урд хоо. Ганц нэг хоргосны хитрэхгүй баха. Цодномх үнэмлэх бичиг баримт гаргаж өгнө гэж байсан. Тэгэл хотоос мөрдөх юм шиг байлээ. Тэгвэл бүл одоо би тэр хөөрх газраа хүрээд хөдөө очисон хойно дөхөн чихвэл чи гэрээдээ явсан дээр байх мийхөө. Яалаа гэж дээ багш минь. Гэрлүү очиж намайг барьж аваад багш чинь хайцсан гэж байцаа. Хэлэхгүй бол тэгэл буудчихсан шүү дээ. Муу яраа. Бууд халах гэдэг үгийг цээрлж бай гэж би чамд муу хэд хэлвэ. Яг утх гэж ярьж бай. А? Жаа багша. Тэгээд цогшоо би таныг ганцаарнгийн орхиж авахгүй. Эвидээ. Маавыг хоёр чинь амьдын хагцад унахан дэ. Бүрэн хөлөөсөн ихийн зовзон гэдэг. Дуустгүй гэдэг. Да. Сарам госсон дээр бий. Таныг орхох юм бол намайг барьж аавна. Цодмах тэгж хэлээд чи юу н багштайгаа явсан зүг юм бэ? Өөрөө ч амд гарна багштай санивар олсон дээр юм байна гэж хэлжсэн. Гэтэхэд та. Намайг их хайша алга болсон бай гэтэл. Баахан амтныг барьж байцаач. Оо ажил болно одоо. Бүх замнар ингэж барьж буудаж үгүй эгөөвч гэж байгаа штэ багш минь. Тантай таниг уул тэднийг барьвчл. Багша та над хөөрг өгчгүй л дээ чи. Шумгийн сэтгэлээр дэгчиж байгаа. Хүн гэдэг амтан энэ ертөнцид нүцгэн ис. Нүцгэн л боцон. Гэртээ тэргүй дагуурсан тэгээд нөгөө ертөнцид морилж чадахгүй байсан ш. Чаа багш. Шунсандаа биш ээ. Таны амьдрал ихтэй юм болов уу гэж бодсон юм. Бас багшийнхаа хөргийг хадгалж явах хөвгүй гэж бодчихлаа. Харуулслаа.
Түүмдээ, миний авын барьж үсэн энэ хөрг чамд үлдэх баха. Санаамаа битгий зовоо. Хүн батраа юм. Нүгэл байша. Өрөндөөган царгал хөгжин холосооч. Одоо л хөрмжтэй цан яваад байна. Намаг шууд яваад орохоор юу гэж бодох вэ? Нэг л юу өргөд их юу? Гэхдээ би ч бас таньшгүй. Гэргээтэй аа ингэж болж ирсэн. Өрөг ялаад зөргөлчвөл чулуулаад явчих тийм байна. Гэхдээ тэгээд энэ үс ноог бариад ортгон зүгүүдээ буруу юу? Улаан нүрэн дундуур шидчихвэл амтны хэлхдэг болох юм шүү. Ай яалаа гэж тэ дарах. Та шүрээчээр гадаад хөгжмөс уудаг гэсэн. Үзэцэг хараал баярлна. Гүй тэгээ чил үггүйгээр сэтгэлээ илэрхийлж байгаа нь энэ юм шүү. Чи минь ер нь надаар юу хийх гээд энэ даа дарж байна. Би өөр ичмхэн юм болохоор яг л тань шиг ингээд зовж ичхнээ явсан. Гүй тийм болол тань заа зөвлөд юм. За за. Тэг яваад орохоостой. Шоу яваад орохоостой бай. Яваад орё гэж. Гүй тэгээ чи хүн зөрөхтэй бол чанцгаалт нь гэдэг үгтэй. Гүй тэгээд энэ цэцгий чинь үг дуугүй ингээд барьчих юм. Гүй яалаа гэж эхлээ цэцгөө. Дараа нь би тантай үжилхтэр хэд хэд удаа бүжгэлж ирэх санаж ийнү гэж асуулт та. Санахгүй ингээд там тагилч хул юм уу? Балаа юм болно. Гүй яалаа гэж санаж байгаа. За яваад. Танд унаа хэрэггүй юм чи би машины чав авчих уу? За. За явал орё доо. Даалгар биш байсан ч болоосай. Зээц явцгаая да. Thank you.
машин бий тэнхээ сайн уу? Яг тэ. Жохон төвд өгөн байна уу? Сэтгэл санаа нэг тавгүй. Ингэж байхаар өөрийнхөө гэр таваараа сууж угаад баригчихчих байж үдэ гэж бодох юм даа. Үгүй энэ багш ингээл муу ярим яриад ах юм содно бах мэн. Гүй нөт багшав гэд байсан хүн намайг ингээд хамаандалж явах боллоо. Муу ярим яриад байвал хамаандалгүй явах үү? За багш амьэрэнд ор. Та яа түшээт хаан аймгийн эрх гүний хошуу. Шинээр байгуулагдаж байгаа энэ Булган аймгийн Баяхт сумд очиж аж төрөх юм шүү дээ. Хүй. Тэнд чинь нарангийн хөрөө гэж байдаг. Бас баялаг хийдэж гэж би. Жамсран аграм бгээд миний танил байдаг. Та хүрээ рүү очиж лам хуврахтаа уулзах нь бүх хэлээ. Тэш ширэн зүйл хэрэггүй шүү. Булган аймгийн байгуулга тухай тушаал дөнгөжл гараад байгаа. Энэ шилжилт хөдөлгөө энэ бужигнаан дунд л таяр тэнд очиод сууршаад авахул зүгээр юм уу гэж энэ аймгийг сонгосон юм шүү дээ. Энэ Баяхт сум чинь хөвсгөлэн байс тасарч байгаа. Эндээс хол уусах юм аа. Үнэ. Би ч юм уу том уусан ярээн дунд үтгий орж байгаа гэж захидаг байж. За. Таяр нэг 10 гаруй өртөө газар л явах хаа та. Та бие илэрш болохоор Аршаанд очиж байгаа өөр нэртэй жирийн харт хүн шүү дээ. Би ч баримт чинь мархаш хаа. Там багш хайрсан нэрийг гүртлэгэлэг хуурмаг нэрээр солиод гоо би ус их нүгэл хорааж байна. Өөр арга алга тавгш. За та би ингээ явъя. Та их том болгоомжтой байгаарай. Энэ гэр орносо багш гарах хэрэггүй болов уу? За. За явъя багш. Манай ширээ сайхан үсгүй дээ. Залуу мөн чи хачимдч те. Тэгээ тэр залуутайгаа холбоотой болоод хэрэг хутсан юм бол. За чи яах нь вэ? Хүүхэд чи. Нэг ихт хамт амьдэрч байгаа гэдэг үний юм бол. Тийм ээ тэр залуу дандын докторын амьдрал нэлээд хэдэн сар болж байгаа юм гэнэ шүү дээ. Ац та залуу юм да. Чохмаа чохм. Бүсгүй тэнгэртэй л ирдээ. Нэртэй төртэй Мондог хүл гэдэг юм лий тэр үг чинь. Тэр чинь нөгөө намын дуурааны тэргүүлэгч гишүүн байсан чулууны хүү гал гэдэг шүү.